Төсвийн тухай хуулиар аймаг нийслэл, сум дүүргэн орон нутгийн хөгжлийн сантай байна. Орон нутгийн хөгжлийн сангийн зорилго нь орон нутгийн хөгжлийг дэмжих, бүс нутгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах, иргэд тогтвор сууршилтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэгдэнэ. Иргэд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн ах үүсвэрээр өөрийн орон нутгатаа ямар ажлууд хийж болох талаар санал гарган түүнийгэн хэлцэх хэрэгжилтэнд нь хяналт тавих хэрэгтэй. Иргэн та орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр санхүүжүүлэх ажлуудад санал асуулгын хуудас, бүлгийн ярилцлага, цахим хэлбэр болон техник технологийн дэвшилтэд бусад арга хэлбэрээр жил бүрийн 4-р сард багтааж санал өгөх боломжтой. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн их үүсвэрийн хэмжээ, үйл ажиллагааны талаарх мэдээлэл иргэдэд ил тод нээлттэй байна. Иргэн та орон нутгийн удирдлагаас мэдээлэл авах бүрэн эрхтэй. Иргэдийн оролцоотой хяналтыг сайжруулснаар орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн их үүсвэрээр хийж буй ажлуудын үр ашгийг нэмэгдүүлнэ. Иргэн та орон нутгийн хөгжлийн сангийн бүхий л үйл ажиллагаанд хяналт тавьж оролцоорой.